Хөвсгөл аймгийн улсын аварга малчин, аварга сайлчин, аварга тарайлынч, улсын аварга тарайлынч хатнор шалгарсан аваргууд Шанилан гардан авлаа. Хөвсгөл аймаг өнгөрсөн онд хамгийн олон мал тоололж улсдаан тэргүүлээд байна. Монгол улсын аварга малчнаар Хөвсгөл аймгийн Төмөр Болго сумын 2 дугаар багийн малчин Лунхан Тэгш баяр нарийн ноолуурт эрчмийн хар ямааны цүм сүргийг олон жил тогтвортой өсгөн үржүүлсэн амжилтаараа тодорлоо. Тус аймгийн Цагаан уул сумын 1-р багийн малчин Банзайн Цэнд Аюш малынхаа сүргийн бүтцээр илүү анхаарч цанвал үлдрийн хонин сүргийг жил бүр малын хорголгүй өсгөн үржүүлсэн байна. Галт сумын Нүхт багийн малчин Ганжуурын Үлзий баяр сүргийн бүтцийг сайжруулах зорилгоор Завхан аймгийн Сартуул Дархад үлдрийн хуц эрчим хар үлдрийн нэг үржилд ашиглан мал сүргээ чанарчуулан өсгөн үржүүлж байгаа амжилтаараа Монгол улсын аварга малчин цол хүртлээ. Миний өөр хүүхэд малчин аа Төмөр улс сумын хамтдан 2 дугаар малчин хөдөлмөрч нийт энэ Монголын үндсэн болон байгаа малчин төмөндөө 50 сая хавж байгаа гэж ярив. Байгуулсан овоо байгуулалт ийхасан нутгагаас яа банкны аварга малчин болсон. Наа тодорхой араас олон сайхан дүүний тавуул болон зүйлтэй байгаад үчээ. Хүнсгүүдэд аж ахуйн хөнгөөлөлт Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нэрэмжит Алтан Төлийн эзнэр Цагаан уул сумын өвгд багийн малчин Намсрасрын гасан жамд шалгарч алтан унагны эзэн боллоо. Хөгшөө аав ээж ингээд бүгд нэг удам галсан 3 үеэр малчин яваа. Ингээд би өнөөдөр энэ алтан унагны эзэн болсон да маш их баяр хүлж байна. Орон нутгийн уул ус аваага аймаг сум их хурд ингээд нийт монголчуудаа бүхэн ажиллаж сайн сайхны хүсээрээ яа. Аймгийнхаа олон арван мянган малчтай тарайлмчид одоо сайлчдын бас улсын аварга малчин, улсын аварга сайлчин, улсын аварга тарайлмч, тарайлмч хамт олноор чалгарсан та бүхэндээ Монгол Улсын Их Хурлын гишүүн болон Монгол Улсын Засгийн газрын гишүүний нэрийн өмнөөс бүгд талархаж илэрхийлж ажлын өндөр амжилтыг хүсэе. Хөвсгөл аймгийн Галт сумаас анх удаа Монгол Улсын аварга сайлчин төрсэн байна. Тус сумын Аршанд багийн малтан чөлтмийн дарсүрэн мал аж ахуйн салбарт 48 жил ажиллахдаа 5 удаа мянгад сайлчны болцлыг хангаж байжээ. Энэ жил улсын аварга тарайланч цол хүртсэн Мөрөн сумын ногоочин Болдбаатар 80 тооны багтаамжтай зойр барьж ашиглалтанд оруулсан хөдөлмөр хөнгөвчлөх багаж усалгааны систем хийж бусад ногоочтой зааж сургах зэргээр өрхийн тарайланчтай ажил үйлсээрээ манлайлжээ. Монгол улсын аварга тарайланч хамт олноор Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Хөх бүрд компани мөн шалгарсан юм аа.